Боловсролын зээлийн сангийн хөрөнгийг дарга сайд нарын хүүхдүүд хуу хамж гадаадад суралцдаг гэдэг нь нэгэнт ил болсон. Гэтэл IELTS-ийн шалгалтанд өндөр оноо авч Harvard их сургуулиас урилга авсан залуус боловсролын яамны сонгон шалгуулалтад тэнцдэггүй гинэ. Энэний цаана ар үрийн хаалга дарга нарын хүүхдийг явуулах гэсэн уваагүй үйлдэл нуугдаж байж магадгүй гэдгийг салбарын сайт энэ хамгалан хэллээ. Тэм учраас цаашдаа сонгон шалгуулалтыг дотоодын багш нар биш дэлхийд зөвшөөрөгдсөн сургуулийн багш нараар авахулдаг болно гэдгийг онцолжээ. Өндөр боловсрол эзэмших хүсэлтэй хинч гадны томоохон ихтэй сургуулийг зорих эрмэлзэлтэй. Мэлэг боловсролоор тэнцсэн ч дотоодын шалгалтад тэнцэж чаддаггүй гэх тохиолдол өнөөдөрч боловсролын яамны хаалгыг тогшжээ. Энэ бол боловсролын зээлийн сангаас зээл хүссэн олон залуус тохиолддог бэрхшээл. Авилга танил тал үйлчлдэг байжулах энэ хэсэгт олон нийт анхаарлаа хандуулж эхлэх байгаа юм. Цаашид хэн илүү мэдлэгтэй боловсролтой байна, тэр хүн зээл тэтгэлэг авч өндөр боловсрол эзэмших үүд хаалгыг нээнгэж энх хамглан сайд мэдгдлээ. Мөн өнгөрсөн хугацаанд зээл авсан суралцагчийн мэдээллийг нэгтлэхээс гадна зээлийн эргэн төлөөгүй, зээлээ төлж барагдуулсан ч хууль журмаа зөрчсөн үү гэдгийг наривчлан тогтоох оролжээ. Өнгөрсөн хугацаанд энэ нөгөө зээл ба штэ. Зээлийн гэрээ хийхдээ одоо ингээд зарим энэ хэрэг нөгөө хугацаа хоцруулах яах юм? Үүргээ биелүүлээгүй бол яах юм гэж нөгөө нэг эрх үр гэрээний эрх үргүүдийг одоо ингээд юм их ерөнхий заасан хариуцлагажуулаагүй одоо ийм залтуудаар гэрээ хийжсэн юм байна. Бид нар одоо ингээд энэ авилгалтаа тэмцэх газартаа нийлж өнгөрсөн 7 хоногоос энэ 230 хүүхдийн зээлийн төлөлтүүдийг одоо шалгаж эхэлж байна шүү дээ. Гэрээний бүргэ биелүүлэх нь 27 төрөм төргийн эрсдэл үүсэх одоо шалгаж эхэлж байна. Тэгэхээр энэ дээр одоо тухайн үедээ одоо тэр энэ 230 хүүхдийг одоо явхад одоо тодорхой нөгөө сонгон шалгуулалтын дээр гэдэг юм уу зээлийн нөхцөлийг одоо хөнгөлтөөр бусдаас хөнгөлтөөр олгосон гэдэг юм уу ийм зөрчлүүд одоо гарч ирэх юм бол хэрэг хочирдгүй гэдэг шиг одоо тухайн үеийн одоо хариуцчээсэн удирдлагуудтай бол бид нар хариуцлага тооцох юм эргэцэн орчин өнөдр байгаа шүү дээ тийм ээ. Боловсролын зээлийн сангаас сургалтын зээл авсан ч өнөөдрийн хүртэл төлбөрөө барагдуулаагүй 230 суралцагч байна. Суралцагч бүрийн мэдээллийг ч нийтэд ил тод байршуулад байна. Тухайлбал болгочийн чингүн 2008 онд Америк нэгдсэн улсын Кампбеллсвилл их сургуульд урлагийн удирдлагын чиглэлээр 2 жил суралцахаар 16 мянган долларын зээл. Хадуутрын Батьялалд 2000 онд Америк нэгдсэн улсын Оклахомагийн их сургуульд хууль эрх зүйн чиглэлээр 2 жилийн хугацаанд суралцахаар 49 мянган долларын зээл. Нямгавагийн Сарна 1998 онд Америк нэгдсэн улсын Колумбийн кино коллежид найруулагчаар суралцахаар 87 мянган долларын зээл авсан. Мөн Нямгавагийн Лянхуа мөн тус сургуульд урлаг судлалын чиглэлээр 18 мянган долларын зээл авсан ч өнөөдрийн хүртэл зээлийн эргэж төлөөгүй гэж сайтд байршжээ. Улсад 27 тэрбум төгрөгийн хохирол учруулах эрсдэл үүсээд байгаа 230 суралцагчийг хайжулж зээлийг нь төлүүлнэ гэдгээр энх хамглан сайт мэдгдлээ.